Манай аав минь бэлгшээгээд 1000 мөхөд өстой барил харъя гэд. Юм нэг сайхан малгайг бэлгшээгээд тоонттой гимэртэй бас барилдлаа. За би бол Шилэнгол аймгийн Шулуух гишүүнэ. Санганлаа балгас таваа одох гэж байгаа үнц байна. Дөрөвд 250 га төрүүлж байна. Тэгээд 512-т дөрөвд орж илээ. 1048-нд орчихсон. Тиймэрхүү байна. Шалуур их барилцсан ярийн хэр байна бас зодог өгтэй. За бас анх барилж байна би бас. Чи бас айгуу надад бас өвдөө байна. Аль дэвжээнд одоо боловсрал царай хийж байгаа вэ? Би өнөө өвөл хавар Шулуух 30 дараа хийсэн. Бэлтгэл манай Булрахын хоёулжиг бэлтгэл банк хийсэн. Тусгай одоо Тамирын сургууль бөхөр энэ хэддэгээсээ хичээд өөр хэддэгээсээ барилдаж эхэлвэ. 16 тага гэсэн. Ихсэн. Одоо хичнээн жил барилдаж байна. А жүдогоор би 7 жил барилдаад. Чаас нэг гэмтэл аваад тэгээд бууж ирсэн юм аа. А өөрийнх нь одоо хамгийн одоо бишэр тоодог бөх ямар бөх бол? Баярбаатар авраг байна да. Чаанзаа авраг тэгээд. Монголын бас Сүхбат авраг юм ямар биширдгийн тэгээд 2 өдөр суулдлаа. А хинтээ барилдахад бас арай жоохон хэцүү байсан гэх үү тэгж ярил. Одоо дөөшөө давх юух тутам л өвгүүл байгаа. Ялн ял энэ аврагчуд бүр аврагчуд таарсан болохоор л ялн ял өвг. Тэгэл мө одоо хэмэртэй болохоор л давлаа. Өөрийнх нь одоо дархан мэх их олон хийх дуртай. Ер нь энэ дэвжээнд бас ямар ямар мэх хийвэ? За мө намаа мөрөгдөл гэдэг одоо миний дархан мөх байна. Тэрийг хийлээ. Бас мөрөгдлөөс тийм нэг дараад тиймэрхүү хайсан байна. Ер нь бүх хүнд бас зүүн совин мэдрэмж дагуулдаг л байх. Ер нь бас төрүүлчих тийм зүүн совин мэдрэмж олон төрж ирсэн үү? Одоо энэ малгайг манай аав надад явахаас өмнө над бэлгэлсэн. Би бас мөдөөгүй байсан. Манай нэг дүү малгай идэж тэгээд малгай над. Бас би өнөө нэг уртаа жил бас гэмтэл аваа барилд хийсэн гэж тэгээд за над манай аав минь бэлгшээгээд 1000 мөхөд өстой барилд харъя гэд. Юм нэг сайхан малгайг бэлгшээгээд тоонттой гимэртэй бас барилдлаа. Тийм ээ. Ямар сайхан баяр биелэв. Тий. За аав ээжтэй амраг хандаан хандаж юу хэлмээр юм? За миний аав ээж одоо баярсан одоо ямар сэтгэл амар өндөр вэ? Одоо яаж хэлэх вэ? Баярлж байна. Өөрийгөө бас хандаа бас баярлж байна бас гэрээ юугийг бүгдээ яагаад хүүхдээ өргөн манай эгч бүргэ ах за бас олон манай ах нартаа багш нартаа тэгэд надад өмдсөн бүх хөлөө өсөдөө бас баярсан сэтгэлээ илтгэнэ. Алгашаа нутаг гоё нутаг. Тэгээс надад анх удаа алгашаа нутагтаа яриад бас их сайхан хос мянган мөнгөд бас чинийсэл илүү яасан нэг хос мянган мөх таарлаа гэд. За алга шалруу бохор барилдаас төрүүлсэн сэтгэл өндөр байна. Энэ сайхан нутагт ийм сайхан найрыг зохион байгуулсан. За та бүхэн одоо энэ нутгийн нам жасах ард түмэн бүхий л улсуудаа нэг баярсан сэтгэлээ илтгэжээ.